Хүчин салбараа хөгжлийн тэргүүлэх салбар болгон зарласнаас хойш баггүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд энэхүү бүтээгч салбар хэрхэн хөгжилд хөтөлснийг хамтдаа дүгнцгээе. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар бол өөрөө Монгол улсын эдийн засгийн тулгуур салбар аа гэж бодлогын баримтчиг тодорхойлсон байгаа. Үнэхээр одоо эрхэлж байгаа ажлын цар хүрээг аваад үзвэл өмнөөс өөр дүгнэлт гарахгүй юм. Нийт одоо Монгол улсын газар нутгийн 73% нь хөдөө аж ахуйн хэлбэр газар байгаа. 80 гаруй сая мал, сая 200 мянганга тариалангийн эргэлтийн талбай байна. Энэ салбарт нийт ажиллагчдын 50 гаруй хувь нь ажиллаж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 20 гаруй хувийг энэ салбар дангаараа үйлдвэрлэж байгаа. Хэрэглээний аргаар тооцсон дотоодын нийт бүтээгдэхүүний 50 орчим хувь нь энэ салбарт бүтээгдэж, хэрэглэгдэж, ашиглагдаж байгаа ийм одоо салбар аа. Яа харахгүй одоо Монгол улсын эдийн засгийн тулгуур салбар гэдэг нь бол ойлгомжтой. Мал аж ахуй. Мал аж ахуйн салбарын үйл ажиллагааг дэмжих, төгтвөртэй хөгжлийг хангах зорилгоор Монгол улсын их хурл, засгийн газраас баталсан хууль, журам, тогтоол, Монгол мал үндэсний хөтөлбөрийн хэрэгжилт, мал аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгчдийн уйгүй хөтөлбөрийн үр дүнд мал аж ахуйн салбарын үйлдвэрлэл жилээс жилд өссөөр байна. Жилд дунд жаар 20 сая орчим толгой төлбөөжүүлснээр 2019 онд нийт мал сүргийн тоо 80 гаруй сая, малчин өрхийн тоо 171.6 мянгад хүрч 33 мянган тонн ноос, 11 мянган тонн ноолүр, 17.4 сая ширхэг арьс шир, 515.2 мянган тонн мах, 902.4 сая литр сүү үйлдвэрлэлээ. Манхан махан бүтээгдэхүүний экспорт 2019 онд 50.9 мянган тонн хүрч 135 сая гаруй долларын борлуулалт хийсэн нь сүүлийн 5 жилийн дунд чаас 5.5 дахин өслөө. Мал аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүний үнийн уналтаас сэргийлэх бодлогын дэмжлэг үзүүлснээр 2017 онд нийт малчдын 44.2% нь буюу 134.2 мянган малчин зээлтэй байсан бол 2018 онд өмнөх оноос зээлтэй малчдын тоо 21.3 мянгаар буурсан байна. Мөн сүүлийн 3 жил малчин өрхүүд мал аж ахуйн бүтээгдэхүүнээс 30.7 тэрбум төгрөгийн орлого олж салбартаа 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Тэгээ махны үнэ ханьс, тэгээ түүхийн үнэ ханьс тэгэл гайгүй бол тэгэл. Тэгээ гайгүйтэй. Одоо ерөөсөө ноолурын орлого бол ерөөсөө малчид бол маш одоо их ашигтай одоо хамгийн одоо орлоготой үе нь ноолурын орлого шүү дээ. Сүүлийн 20-р жилд манай улсад олон улсын хориоцээрт хил дамсан малын гоц халдварт шүлхий, буг малын мэлзэн, хоньны цэцэг зэрэг өвчин гарч малчид болоод улс орны эдийн засагт ихээхэн хохирол учруулж байла. Монгол улсын засгийн газар нөхөн сэргээгддэг баялаг болох мал сүргийн эрүүл, аюулгүй байдлыг мал амьтны эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хуулийг 2018 оны 6-р сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлсэн. Бүх аймаг сумдтаа мал эмнэлгийн үйлчлэгийг явуулах юм бүтэц зохион байгуулалттай болсон нь бол энэ хуулийн хэрэгжилтийн нэг том одоо үр дүн байгаа юм. Монгол улсын засгийн газар сүүлийн 20-р жил зогсоод байсан мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх ажлыг өрнүүлэх тогтоолыг батлан гаргаж жил бүрийн 5-р сарын 1-ээс 10-р сарын 21 хүртэл мал сүргийг элдв өвчнөөс урьдчилан сэргийлэх болон малын үржүүлэх технологийн ажил үйлчлэгийг улс орондоо яар аян болгон өрнүүллээ. 2019 онд эрүүл мэндийн үзлэг тамрагдвал зохих нийт 63.1 сая мал сүргийн 95.1 хувийг хамруулж малын гоц халдварт нэлцэн шүлхий өвчний халдвар илрүүлэх тандалт шинжилгээнд 2018 онд 13,555 мал, 2019 онд 16,875 малыг хамрууллаа. Мал амьтны эрүүл мэндийг хамгаалах ажлын үр дүнгээр 2019 онд малын гоц халдварт өвчингүй тайван байлаа. Одоо мал эрүүл бол хүнс эрүүл гэдэг энэ зорилтыг бол бас биелүүлж бид нэр чадчихамаа. Эний буянгаар өнөөдөр Монголын нутаг дэвсгэрт гоц халдварт өвчнөр тайван байгаа. Малын дархлаа ажиллалт, угаалга, туулгалт, ариутгал, халдвар гүйжүүлэлт зэрэг мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх олон төрлийн арга хэмжээг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Мал амьтны эрүүл мэндийн тухай хууль,
Монгол улсын засгийн газрын 225 дугаар тогтоолыг хэрэгжүүлэхээр биокомбинат улсын төсөвт үйлдвэрийн газраас мал амьтны халдвар түвшнөө сэргийлэх 7 нэрийн вакциныг нийлүүлэн 2018 онд төлөвлөсөн 20 сая малын 95.7%, 2019 онд төлөвлөсөн 23.1 сая малаас 89.5%-ийг тус тус хамруулсан. Угаана гэдэг чи одоо гаднах татнах гаднах паритетийн устгаж байгаа юм. Энд хамгац оруулснаар малын үрчлэмээр үрх сайн байгаад. Ноосны гарч бол одоо нэг 300-аас 500 грамм илүү болчихсон. Эрүүл малтай байж л өнөөдөр бидний амьдрал сайжирна. Монгол Улсын Засгийн Газар 2016-аас 2020 оны ажлын хөтөлбөртөө өндөр ашигт мал зүргийн тоо толгойг нэмэгдүүлэх зорилт тавьж, орон нутгийн мэрэгжлийн байгууллага, судалгаа, эрдэм шинжилгээний хүрээлэн, эрдэмтэн судлаачдтай хамтран ажилласан. Үүний үр дүнд Монгол улсад нийт 52 үйлдвэр өмг баталгаажаад байна. 2016-аас 2019 онд улсын төсөв, гадаадын төсөл хөтөлбөр, орон нутг, малчдын санаачилгаар 4533 хутгийг шинээр барьж байгуулснаар 22.6 мянган малчин өрх, 12.6 сая мал сүрэг, 6.7 сая га бэлчээрийг усаар хангах боломж бүрдсэн юм. Хотсүрэн газрын хүн амийг аюулгүй хүнсээр хангах хэрэгцээ шаардлагаар эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлэх тал дээр төр засгаас ихээхэн анхаарч ажилласан. 2018 онд засгийн газрын тогтоолоор эрчимдсэн мал аж ахуйн хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж эхэлсэн. Хөтөлбөр хэрэгжилтийн үр дүнд эрчимдсэн мал аж ахуй, туслах аж ахуй эрхлэгчдийн тоо огцон өсөж, нийт 2300 орчим аж ахуй нэгж 100 гаруй мянган толгой өндөр ашиг шимт малыг өсгөн үржүүлж, ашиг шимийг нь хүртэж байна. Газар тариалан. Газар тариалангийн үйлдвэрлэл өсөв. Тариалан эрхлэх системийг шинжлэв. Техникийн шинжиллээ эрчимжүүлв. Атрийн 4-р айныг зарлав. Тариалангийн талбайн хөрсний үржил шимийг хамгаалж эхлэв. Монгол улсад атар газар эзэмших, газар тариалан шинжил ухааны үндэслэлтэй бие даасан салбар болон хөгжсөөр өдгөө 60 жилийн үджээ. Энэ хугацаанд тариалангийн салбарт эрх зүй, эдийн засгийн чиглэлээр төрөөс үзүүлсэн дэмжлэг, хувийн хөвшилтэйгээ нэгт хамтран ажилласны үр дүнд газар тариалангийн салбар хөгжсөөр байна. Газар тариалан үйлдвэрт Монгол оронд хөгжснөр бол мөрөө үнж малаа хариулдаг байсан Монголын залуучууд моньсон техник, машин механизмыг эзэмшиж, хүний нийгэмд, Монголын нийгэмд оюуны асар их тийм хөгжилийг авчирсан ийм түүхтэй. Атрийн 3, тариалангийн хөгжлийн үндэсний хөтөлбөрийн хүрээнд тариалангийн салбарыг эрчимжүүлэн хөгжүүлэх, техник технологийн шинжилгээг нэмэгдүүлэх чиглэлээр томоохон арга хэмжээг авч хэрэгжүүлсэн. Газар тариалангийн бүс нутгийг бий болголоо. За тэгээд одоо бусад газар тариалангийн техник технологийг сэргээх талаар бас нэлээд арга хэмжээнүүдийг авч эхэлж байх шиг байна. Энэ бол одоо нэг том ололт. Тэгээд цаашдынхаа зорилтыг одоо бас тодорхойлсон байгаа. Монгол Улсын Засгийн Газраас тариалангийн газрын эзэмшилт, ашиглалтыг сайжруулах, бүтээмжийг нэмэгдүүлэх, хөрсний үржил шимийг хамгаалах, улмаар эрчимжүүлсэн мал аж ахуйг хөгжүүлэх үүднээс тариалангийн бүс нутгийг албан ёсоор тогтоосон. Энэ бүс нутагт Сэлэнг, Төв, Дархан Уул, Булган, Хинти, Өвөр Хангай, Архангай аймгийн нийт 60 сумын 113 багийн газар нутгийг хамруулсан юм. Өнөөдөр Монгол улс нийт 1.2 сая га эргэлтийн талбайд тариалангийн үйлдвэрлэл эрхэлж байна. Хүнс хөдөлж буй хөнгөн үйлдвэрийн яам Монгол улсын хөгжлийн банктай хамтран 2017-оос Оросын холбооны улсын хөгжлийн банкны хөнгөлттэй зээлийн хөрөнгөөр газар тариалангийн техникийн шинжилэл төслийг хэрэгжүүлсэн. Төслийн үр дүнд хөдөлж буй салбарт нэн шаардлагатай 25 нэр төрлийн 791 ширхэг өндөр бүтээмж бүхий дэвшилт техник тоног төхөөрөмжийг нийлүүлсэн. Энэхүү техник тоног төхөөрөмжийг нийлүүлснээр өтрөм, тижээлийн тарималын техникийн шинжилэл хийгдэж, тижээл үйлдвэрлэлийн хэмжээ 120 мянган тонд хүрсэн бөгөөд 50 мянган га талбайн үр тариаг технологийн хугацаанд хураах 105 ширхэг үр тарианы компани үйлдвэрлэлд шинээр нэвтрэв. 2016-аас 2019 онд тариалан эрхлэлтийг дэмжих сангаас нийт 170.9 тэрбум төгрөгийн дэмжлэгийг давхарцсан тоогоор 10.7 мянган харилцагчид, ургамал хамгааллын бодис, үрийн буудай,
бордоо, техник тонут хөрөмж, шатууны дэмжлэгийг тус-тус олгосон. Бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр 50-165 мөрний хүчтэй трактор 180 шиг, гадлангийн зориулттай 40 эж бүрдэл техник, тарималт тижээл үйлдвэрлэлийн зориулттай 20 эж бүрдэл техник, 9900 гадаад байг устсах хүчин чадалтай устлагааны тоног төхөөрөмжийг нийлүүлж урт хугацаатай лизингээр олгож байна. Энэхүү арга хэмжээ хэрэгжүүлснээр газар тариалангийн зүтгэх хүчний техникийн хүчин чадал 10% нэмэгдэж, жилдээ 100,000 тонн хадлан тижээл, 10,000 тонн тарималт тижээл бэлтгэх, бүр тарианы 9200 га, төмс хүнсний ногооны 450 га, жимс жимсгний 240 га тал байг устлах техникийн чадамж шинээр бий болж, бүтээт хүний чанар хэмжээ өсөж, үйлдвэрлэл тогтворчход чухал нөлөө үзүүлж байна. Жимс хүнсний ногооны үйлдвэржилтийг хөгжүүлэх зорилгоор Монгол Улсын засгийн газраас хүнсний ногоо, жимс жимсгэн, үндэсний хөтөлбөрийг тус тус батлан орон даяар хэрэгжүүлж эхэлснээр суулгац үржүүлэг, тарималын нэр төрөл нэмэгдэж, хүлэмжийн аж ахуй хөгжиж байна. Газар тариалангийн салбар 2016-аас 2020 онуудад нийлбэр дүнгээр 1.6 сая тонн улаан буудай, 390 мянган тонн хүнсний ногоо, 670 мянган тонн төмс, 28 мянган тонн тосны ургамал тус тус хураан авч, хүн амын хэрэгцээг гол нэрийн хүнсний ногоогоор 60%, төмс болон улаан буудайгаар бүрэн хангаж чадлаа. Газар тариалангийн бүс нутгийг тогтоон зарласантай холбогдуулан тариалангийн талбайн хөрсний үржил шимийг мал амьтан, салхины илэгдэл эвдэрлээс хамгаалахын тулд 2018-аас 2019 онд тариалангийн талбайг хашаажуулах ажлыг зохион байгуулсан юм. Нийт 6.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 854.4 км хашаа барьж 101.5 мянган га тариалангийн талбайг хамгаалах арга хэмжээ авлаа. Тариалангийн талбайн ойн зурс байгуулах техник эдийн засгийн үндэслэлийг ашиглан Хөдөө аж ахуйн их сургуулийн судалгаа шинжилгээний нарт төвд усалгааны иж бүрэн систем бүхий 3 өөр төрлийн 2.5 км урт завгар ойн зурвасыг байгуулад байна. Үндэсний үйлдвэрлэл Монгол Улсын стратегийн хүнсний нийлүүлэлтийн удирдлын хамаарлыг бууруулах, хангамжийг тогтворжуулах, экспортыг дэмжих зорилгоор засгийн газрын 2016 оны 12 дугаар тогтоолоор мах, сүүний анх дугаар аяныг 2016-аас 2020 онд хэрэгжүүлэхээр шийдвэрлсэн. Аяны хүрээнд авч хэрэгжүүлсэн бодлого зохицуулалтын арга хэмжээний үр дүнд үйлдвэрийн аргаар боловсруулсан сүүний хэмжээ 2019 онд 168.1 сая төгрөж 2016 онтой харьцуулахад 2.6 дахин нэмэгдсэн байна. Илчээрийн мал аж ахуйн онцлог шинжийг агуулсан цэвэр органик малын гаралтай хүнсний бүтээгдэхүүнийг экспортын чиг баримжаатай хөгжүүлэх төрийн бодлогын хүрээнд Монгол Улсын хүнсний боловсруулах салбар 2019 онд 1.6 их найт төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 2016 онтой харьцуулахад 55% өсчээ. Засгийн газрын 3 тулгуур төвчлийн бодлогод хүнс экспортлогч орн болох зорилтыг дэвшүүлэн ажилласан. Энэхүү зорилтын хүрээнд гадаадын зах зээлд 50.9 мянган тонн мах махан бүтээгдэхүүн гаргаснаар экспорт нэмэгдэж, засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан зорилтыг бүрэн биелүүлээд байна. 2016 оноос эхлээд энэ махны экспорт, Монголын махны чанар, махны тухай гадаадд сурчлагаа хүчтэй нэвтэрсэн. За мөн одоо махны үйлдвэрүүдэд тавих хяналт шалгалтыг сайжруулсан. Мөн бүгд найрамдах хятад ард улсын эрх бүхий байгууллагын хянан магадлагаанд дотоодын хүнсний үйлдвэрүүдийг хамруулж, тус улсад сүү бүтээгдэхүүн, улаан буудайн гурил экспортлох нөхцөл боломжийг бүрдүүлээд байна. Мах махан бүтээгдэхүүний экспортын үр ашгийг нэмэгдүүлэх, гадаад зах зээлийг төрөлжүүлэх, зорилттой зах зээлд хамтарч ажиллах, экспортын нэг цонхны бодлогыг хэрэгжүүлэхээр зөрөн ажиллаж байна. Улсын их хурл засгийн газраас органик үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилгоор батлагдсан органик хүнсний тухай хуулийн хэрэгжилтийг хангаж ажилласан. Ирэх зүүн зохицуулалтын хүрээнд бүтээгдэхүүний органик болохыг илэрхийлсэн 6 тэмдэг тэмдэглэгийг оюуны өмчөөр бүртгүүлж, гэрчлэх тэмдгийг хүнс хөдөөж хуй, хөнгөн үйлдвэрийн яам эзэмшиж байна. Энэ нь органик хүнсийг зах зээлд хэрэглэгч хялбар таних нөхцөлийг бүрдүүлсэн аж холбогдолтой.
Хэрэглэгчд маань яг баталгаажсан органик хүнс юм уугүй юу гэдгийг одоо яаж мэдэх вэ гэхээр нэгдүгээр ийм төрлийн шошго байж байгаа. Хоёрдугаар шошго болгоны чинь доор код байгаа. Ийм кодгүй бол баталгаажаагүй бүтээгдэхүүн юм а гэж ойлгох хэрэгтэй. Өнөөдрийн байдлаар Монгол улсад органик хүнсний хамтын баталгаажуулалтын 12 хөндлөнгийн баталгаажуулалтын 1 байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр байгууллагад баталгаажуулалт хийгдсэн 250 органик болон шилжилтийн үеийн органик хүнсний бүтээгдэхүүн хэрэглэгчийн гарт очиод байна. Хөнгөн үйлдвэрлэл. Монгол улсын аж үйлдвэрийн тулгуур болсон хөнгөн үйлдвэрийн салбарт 1200 гаруй үйлдвэр үйл ажиллагаа явуулж, аж үйлдвэрийн салбарын нийт ажилчдын 34% ажлын байраар хангаад байна. Монгол улсын засгийн газраас хөнгөн үйлдвэрлэлийн салбарын өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх, байгаль орчинд халгүй үйлдвэрлэл эрхлэх, импортыг орлох, экспортыг нэмэгдүүлэх бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлээр тодорхой бодлого дэвшүүлсэн. Бодлогын хүрээнд ноол өөр үйлдвэрчилт 21-100 хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Ноолуур хөтөлбөрийн хүрээнд Монгол Улсын Хөгжлийн банкны их үсвэрээр ноолуур боловсруулах үйлдвэрүүдэд 2018 онд 194.4 тэрбум, 2019 онд нийт 107.9 тэрбум төгрөгийн хөнгөлттэй зээлийг олгосон. Ноолуур хөтөлбөр бол цагаа олсон одоо хөтөлбөр батлагдсан. Энэ үүнд одоо ноолрын үйлдвэрүүд маань одоо баяртай байгаа. Манай үйлдвэрийн хувьд бол одоо үйлдвэрийн байрыг бол одоо 10,000 метр квадрат үйлдвэрийн байр ашиглалтанд оруулсан. Ажлын байрыг бол 200 гаруй ажлын байрыг шинээр бий болгосон. Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан бараа бүтээгдэхүүний зах зээл өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, стандартчлал, тохирлын үнэлгээний үр дүнг бүлээн зөвшөөрөх, хэрэглэх гэсэн зорилтын хүрээнд Монголын хаан шигт тохирлын тэмдэгт ноос, ноолуурын бүтээгдэхүүнийг хөгжүүлэх улмаар олон улсын зах зээлд танигдсан нэр хүндтэй брэнд болгох үйл ажиллагаа эхлүүллээ. Малчдын орлогыг нэмэгдүүлэх зорилгоор засгийн газраас хон, тэмээний ноос бэлтгэж, үндэсний үйлдвэрт нийлүүлсэн малчин, мал бүхий тхэдэд мөнгөн урамшуулал олох журмыг шинжлэн баталж хэрэгжүүлснээр хонны хэвийн үргэлж ноосны урамшууллыг килограмм тутамд 50% нэмэгдүүллээ. Ноос ноолуурын салбарын нийт экспорт 2019 онд 434.7 сая Америк долларт хүрч 2015 онтой харьцуулахад 43% өссөн байна. Хувийн хөвчлийн санаачлаг оролцоонд тулгуурлан хөрөнгө санхүүгийн их үүсвэрийг оновчтой хуваарлах замаар нэмүртг шингэсэн эдсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл борлуулалтыг дэмжин хөгжүүлэхээр үйлдвэржилт 21-100 үндэсний хөтөлбөрийг боловсруулан баталсан юм. Дэвшүүлсэн зорилтынхон хүрээнд дархны арьс ширний цогцлбрийн нэг бүтцийн бүтээн байгуулалт, ховд үйлдвэрлэл технологийн паркийн цэвэрлэх байгууламжийн ажлыг улсын төсвийн хөрөнгөөр эхлүүлж, Хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар Улаанбаатар хот болон Дархан Уул аймагт Яс, Хэл, Сүүл, Наамал дүнсний үйлдвэрийг тус тус байгуулсан. Өнөөдөр Улаанбаатар хотод 4, орон нутагт 57, нийт 61 үйлдвэр шинээр болон үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажилласнаар ажлын байрыг бий болгоод байна. Хөтөлбөрийн 1-р үе шат 2018-аас 2019 онд 80% гүйцэтгэлтэй хэрэгжсэн. Харин 2-р үе шатыг 2020-оос 2021 онуудад хэрэгжүүлэх бөгөөд үйлдвэрийн тоог 100, ажлын байрыг 6,000, арьс шир, ноос ноолуурын боловсруулалтын төвшинг 60% хүргэхээр ажиллаж байна. Үйлдвэржилт 21-100 хөтөлбөрийн зорилтод зах зээлд нийлүүлэх бүтээгдэхүүний тээвэр логистикийг боловсронгуй болгож, маркетингийн үйл ажиллагааг хөгжүүлэн, дотоод гадаад худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх зорилтын хүрээнд бүгд найрамдах хятад ард улсын худалдааны яам, Өвөр Монголын өөр төс хурны ардын засгийн газартай хамтран Монгол хятадын экспо арга хэмжээг 2017-2019 онуудад амжилттай зохион байгууллаа. Арга хэмжээг зохион байгуулснаар 2017 онд 2.5 тэрбум, 2019 онд 2.7 тэрбум төгрөгийн хөнгөн ба хүнсний үйлдвэрийн бараа бүтээгдэхүүний борлуулалт хийж, Монгол хятад талын аж ахуйн нэгж байгууллагууд хамтын ажиллагааны гэрээ санамж бичигт гарын үсэг зурсан. Жижиг дүнд үйлдвэр, шалгаруулалт ил тод болов, зээлийн хүртээмж 2.5 дахин өсөв. Жижиг дүнд үйлдвэрлэл эрхлэгчид
Энэ салбарын эрхцэн орчныг сайжруулах хар ажиллаж 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн улсын хурлын хуралдаанаар жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуулийг баталсан юм. Тус хуулийг дагалдан төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийг худалдан авах тухай хуульд өөрчлөлт оруулж тендерийн материал ирүүлсэн жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчтэй шууд гэрээ байгуулахар тусгасан. Хуулийн хүрээнд жижиг дунд үйлдвэрийг дэмжих хөтөлбөр Оршоо хөгжүүлэх нийгмийн хэмжээний хөтөлбөр 3 ахуйн үйлчлэгийн салбарыг дэмжих хөтөлбөр жижиг дунд үйлдвэрийг дэмжих тэргүүлэх чиглэл дотоодын үйлдвэрээс худалдан авах чанар стандартын шаардлага хангасан 155 нэр төрлийн барааны жагсаалтыг тус тус тодорхойлсон. Үнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын А174-р тушаалаар жижиг дунд үйлдвэрийг дэмжих урт хугацаатай хөнгөлөлттэй зээл олгох төсөл сонгон шалгуулагч урмыг шинжлэн үйл ажиллагаа ажлын арга барилаа сайжруулж жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зээл олгохыг зорж шалгуулалтын үйл явцыг шилэн болгосон. Энэ удаагийн сонгон шалгуулалт бол хайрцангуй ойлгомжтой байлаа. Өчигдрийнхэн одоо хүмүүсийн орж байгаа тэг байдлыг одоо бүгдийнхэн биш 100 лайваар харж чинь гэдэг чинь бас шууд имэт юм байхгүй зөвл явж чинь гэж би бодчих. Мөн зээлийн багц бий болгож, хүртээмжийг нэмэгдүүлэхин зэрэгцээ зээлийн хүүг бууруулж, даатгалын тогтолцоог бий болгосон. Төсөл сонгон шалгуулалтыг эл тод нээлттэй зохион байгуулах болсноор цаасны төсөл бүс жинхэнэ төсөл шалгарах боломж бүрдсэн юм. Хүмүүс нь өөрсдөө биднээс хамаарлыгаар очиод ажлыг маш шалгачихж байна. Тэгээ явж ирээд олонд нээлттэй байдлаар ингээ харуулж байна. Бидний хийх гэж байгаа зүйлийг эднэр маш савуулгах гэдэг чинь бидний цаашид одоо дэмжих гол үзүүлэлт болно гэж үзэж байна. Би үйлчлэгийн авч байгаа гэж үзэх юм бол миний үйлчлэгээ надад бол 100 өгч чадчихын гэж хэлмээр энэ. Мөн орон нутгийн их үсвэрийг татан төвлөрүүлж хамтран ажиллах боломжийг бүрдүүллээ. Түүнчлэн сум хөгжүүлэх сангийн мэдээллийн санг бүрдүүлэх зорилгоор зээлийн мэдээллийн нэгдсэн сангийн програм хангамжийг боловсруулж 2019 оны жилийн эцсийн байдлаар зээлийн мэдээллийн санд холбогдох мэдээлэл оруулах эрхийг 331 сумд олгож нэгтгэлээ. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийн мэдээллийн сан бүлэх холбогдох мэдээллийг Монгол банкны зээлийн мэдээллийн санд илгээхтэй холбоотойгоор програм хангамж серверийн асуудлыг шийдвэрлэн ашиглалтанд оруулад байна. Тус сангийн иргэн төлөлтийн их үсвэрийг тогтвортой нэмэгдүүлэх, хөнгөлөлттэй зээл авсан иргэн аж ахуйн нэгжийн мэдээллийг зээлийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэх, Монгол банкны зээлийн мэдээллийн санд холбогдох мэдээллийг илгээснээр зээлийн давхардал үүсэхгүй, зээлдэгчийн орлого барьцааг бодитоор үнэлж, сангийн болон бусад банк санхүүгийн байгууллагын зээлийн эрсдэл буурсаар байгаа юм. Оршооны бүтцэд тулгуурлан түүхий эдийн тогтолцоог бүрдүүлэх зорилгоор 2018 онд хийсэн оршооны салбарын үнэлгээ, 2019 онд хийсэн сум хөгжүүлэх сангийн улсын үзэлгийн дүнд үндэслэн завгар хоршоо төслийг боловсруулав. Төслийн үр дүнд түүхий эдийн урамшууллыг хоршоодоор дамжуулж, малчтад олгох, хоршоог санхүү хөрөнгө оруулалтаар дэмжих, сум хөгжүүлэх сангийн хөнгөлөлттэй зээлийг хоршоодод олгох эрхцүүн зөвсөлтийн арга хэмжээ авч байна. Цаг үе тулгумдсан асуудал шийдэл. Бүгд найрамдах хятад ард улсад анх илэрсэн шин төрлийн коронавирусын халдвар өнөөдөр дэлхийн ихэнх улс оронд илэрч цар тахлын хэмжээнд хүрээд байна. Манай улсын хувьд шин төрлийн коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх арга хэмжээг хагас өндөржүүлсэн байдлаар авч хэрэгжүүлсээр байгаа бөгөөд засгийн газар хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас цаг үеийн нөхцөл байдалтай уялдуулан зохих арга хэмжээг шуурхай зохион байгуулж ажиллалаа. Үндэсний өргөн эргэлээний бараа бүтээтгүний хангамж нийлүүлэлтийг тогтворжуулж, үнийн өсөлтөөс сэргийлж ажиллав. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийн эрхлэгчдийг санхүү эдийн засгийн болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх, бизнесийн тогтвортой байдлыг хангах, ажлын байрыг хадгалахад анхаарч ажиллав. Үнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарт 2016-аас 2020 онд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн 173 зорилт арга хэмжээний биелэлт
83 хүртээ дүгнэгдэж, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан зорилтоо амжилттай биелүүллээ. Гатрын 4-р айныг эхлүүллээ. COVID-19 цар тахлын үеийн эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулан 2020 оны ховрын тариалалтанд онцгой анхаарч 150 тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлнэ. Монгол улсын хүнсний боловсруулах салбар 2019 онд 1.6 их 80 төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 2016 онтой харьцуулахад 55% өслөө. Органик хүнсний эргэцүүлэн орчин бүрдүүлж, мах сүүний анх дугаар айны хэрэгжүүлсэний үр дүнд үйлдвэрийн аргаар боловсруулсан мах сүү 1.7 дахин, махны экспорт 5.5 дахин нэмэгдлээ. Ноолуур боловсруулах хүчин чадал 2017 онтой харьцуулахад 35-60 хүртэл хуваар нэмэгдэж, 1600 гаруй ажлын байр шинээр бий болж, ноос ноолуурын экспорт 2015 онтой харьцуулахад 43% өслөө. Ноолуурын худалдан авалт боловсруулалтыг дэмжиж, аж ахуй нэгжүүдэд жилийн 3% хүүтэй 300 тэрбум төгрөгийн зээл олгох шийдвэрийг гаргалаа. Жижиг дүнд үйлдвэр хөгжүүлэх сангаас зээл олгох үйл ажиллагааг ил тод шилэн болголоо. Олон улсын санхүүгийн болон хөгжлийн байгууллагуудын 125.4 сая Америк долларын хөрөнгө оруулалтаар үндэсний хэмжээний томоохон 12 төслийг дэмжиж үр дүнд хүрч байна. Төслийн хүрээнд томоохон 37 зээлдэгчид 86.1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг дамжуулан зээлдүүлэх гэрээний дагуу олгосон. Дэлхийн банкны 30 сая Америк долларын хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх төслийг 2020-2025 оны хооронд хэрэгжүүлнэ. Азийн хөгжлийн банкны 42 сая Америк долларын хөрөнгөөр хүнсний ногооны үйлдвэрлэл, усалгаатай газар тариалан төслийг 2020-2026 оны хооронд хэрэгжүүлнэ. Мал аж ахуй цөөрлсөн дипломат харилцааны бодлогыг залгамжлан бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсад 1050 хонь, бүгд найрамдах социалист Вьетнам улсад 100 тулгаа дуг тус тус хүмүүлгийн шугамар бэлгэлэх ажлыг зохион байгууллаа. Бүгд найрамдах хятад ард улсад 30,000 хонь хандивлах ажлын бэлтгэл хангаж байна. Мөн гадаад хамтын ажиллагааны хүрээнд Унгар улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлээр биокомбинат үйлдвэрийн шинжилэл хэрэгжих хэр болсон. Бүгд найрамдах Беларусь улсын засгийн газар хоорондын экспортын зээлийн хөрөнгөөр Монгол улсад сүүний чиглэлийн эрчимдсэн 6 цогцлбор аж ахуй байгуулж, жилд 33,000 тонн сүү бэлтгэх боломжийг бүрдүүлэхээр зорж байна. Худалдаа нийтийн хоолны салбарт 230,000 хүн ажиллаж байна. Бөөний болон жижиглэн худалдааны салбарын борлуулалт жилд дунджаар 17.5%, нийтийн хоолны салбарын орлого 19.6% өсөж, салбарын үзүүлэлт 2016 онтой харьцуулахад 1.9 дахин нэмэгдсэн байна. Монгол улсад бол одоо төмсний үйлдвэрлэл, буудааны үйлдвэрлэл бол дотоодын хэрэгцээг 100% хангадаг болсон байгаа. Хөдөө аж ахуйн салбарын нөөц бол ундуршгүй, шахагдшгүй ийм салбар гэдгийг бол хүлээн зөвшөөрч үзэж байгаа. Бид хамтын ажиллагаандаа маш өндөр сэтгэлдтэй байгаа. Цаашлаад ч хамтран ажиллах болно. Зөвхөн хөдөө аж ахуйн үйлдвэрлэлээс гадна хүнсний баталгаат байдлыг хангах талаарч хамтран ажиллаж байгаа. Цаг агаарын өөрчлөлт, байгалийн нөөцийн зохистой менежментийн асуудал гих мэт үүсч байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор бүх салбарт хамтран ажиллах шаардлагатай. Энэ завшааныг ашиглаад яамныхандаа талархал илэрхийлье. Цаашдаа Монгол улсын эдийн засаг найдвартай хоёр бат тулгуур багантай байх учиртай. Энэ багны нэг нь бол одоо энэ яхарахгүй хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрийн салбар болох бүрэн үндэстэй. Ингээдтэй бас онцлог бий. Манай салбар бол метрал баялагийг ургуулж, төлжүүлж, өсгөж бий болгодог онцлогтой салбар. Ийм учраас цаашдаа улс орны эдийн засгийн хөгжлийн ирээдүйг тодорхойлох ийм одоо үндсэн салбар гэж үзэх учиртай байна. Эртний энэтхэгийн нэгэн гайхамшигт цайдаг юм. Хатантан шагж яваад минь нөгөн үр төрүүллээ.